Берлин суран байгуулсан. Ерөнхийдөө манай манай хоёр За, би та хэдэнд ярилцаа. За, баярлалаа. За, баярлалаа. За. Яг одоо бүгдээрэнгийн маань өнөөдрийн уулзсан энэ уулзалт маань маш их гоё үр дүнтэй. Бүгдээр энийг төсөл болгоод одоо төсөлдөө нэг нэр нөгөө их онцгой байдаг юм даа. Одоо ганцхан үг, нэгхэн үгээр илэрхийлсэн зүйл ч гэсэндээ нөгөө яадаг. Тэрнээс ч одоо ингээ хандив тусламж манай энэ юуны гэсэн одоо юм бол нэр үнэхээр монголчуудын амьдрал нийгэм улам хэцүү болж байна шүү дээ. Тэгэхээр тэрэн дотроос тэр юм одоо зүгээр миний нэг өчигдрөөс хойш бодоод гэрт нь очсноос хойш бодсон ганцхан бидний дундах нэгэн гэж л зүгээр хэлбэл нэгэн гэдгийг бүгд харахыг бодно шүү дээ. Юу л дээ хэн билээ яадаг. Эсвэл зүгээр ингээ хамт олонны эс ч гэдэг юм тэгж бодсон. Гэхдээ зүгээр яг бидний дундах гэхлээр илүү их ойрхон сонсогдох юм болов гэж бодсон. Тэгээд хандивын аян гэж тэгэнгүүт хүмүүс ихээр гайхах энэ юу болов гэж гэхлээр гол зорилго нь <clears throat> манай оюутнууд энэ залуу үе маань бас ингэж юм гэхлээр нөгөө бусад оюутнуудын бас мандалал болоо харахаар нөгөө оюутнууд харна штэ. Бид нар чинь бас яагаад юу ч хийж болохгүй. Бид нар өнөөдөр хэн бэ гэл те. Тэгэхээр бид нар бас хүүхдүүдийнхээ их юунуудын оролцоог шаардж байгаа. Тэгээд гол хэлбэрээ ингээд оруулчих. Би өөрөө төслөө өөрөө бичээд тэгээд яг ямар ямар байгууллагуудад хандахыгаа төслөө бичингуутаа та нар руу ингээд мэйл хаягаар шидчихье, одоо юм амар болсон шүү дээ. Тэгэхээр тэр юун дээрээс харангуутаа энэ байгууллагуудад хандаж болох юм байна гэдэг лугаа танай байгууллага бичгээ өгнө үү гэдэг би ерөнхийдөө бас зүгээр жоохон ерөнхий зохицуулагч хийчихэд өгөө. Тэгээд бүгдээрээ одоо таны хэлдгээр одоо маш гоё шуурга одоо ингээд 3 дахь өдөр бэлдэж бид нар тэр өдөр нь цаг зав цагаа бариад бид нар яг очие, ямар ямар төлөөлөл очихыг та одоо өнөөдөр шийдчих. Би бүр амар. За ингээ манай юуны зүгээс хэдэн хүн оролцох боломжтой танай нэвтрүүлэгт? Оо, танайхаас нэг гурав. Тэгээ эднийхээс нэг хоёр. Тэгээд нөгөө хорооны засгийн дарга тий. Хэсгийн ахлагч гэж байгаа бас нэг өрхүүдөр хорооны хэсгийн ахлагч. Оо тий, тэгвэл хоёр хүн. Хоёр хүн тий. Ашгүй, бид нар чинь бас шүшээтэй авч ирсэн. За тий. Бас Яг хэцүү юм тий. Энэ чинь Айгүй хэцүү юм. Үгүй чи зөвшөөрөхгүй. Тэр том дарга. Бид нар бол зүгээр л гүйцэтгэсэн л байхгүй. За. Тэр чинь дээд нөгөө том шүшээтэй улсууд байгаа. Бид нар чинь бол ерөнхийдөө нэг жижиг болоод явж байгаа байхгүй. Нэг ч. Тий. Яг хүмүүс нэг том юм шиг харагдаж байгаа болохоор том ерөнхий газрын байгууллагын чинь юу болохоор цагдаагийн ерөнхий газрын харьяа. Цагдаагийн ерөнхий газрын харьяа, харьяа ч гэдэг. Цагдаагийн ерөнхий газрын нийтийн хэв журам хамгаалах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах газар албаны олон нийтийн аюулгүй байдлыг хангах албаны албаны эргүүл хамгаалтын газрын эргүүл хамгаалтын Дипломат байгууллага банк хамгаалах хэлтсийн дипломат байгууллага банк хамгаалах банк хамгаалах банкны хамгаалах банкны хамгаалтын хэлтсийн оюуны өмч улсын бүртгэлийн тасаг гэж байгаа. Хэлтсийн оюуны өмч улсын бүртгэлийн газар. Оюуны өмч улсын бүртгэлийн байгууллага хамгаалах засгийн.